5 дугаар сарын 26-нд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья Базар Монголын бурхан шашинтны төв гандан тгчлэн хийдэд ажилласан билээ. Ингэхдээ гандангийн динжин хөрсний бохирдлыг бууруулах, иргэдийн эрүүл аюулгүй амьдрах орчныг бүрдүүлэх экологийн тэнцвэрт байдлыг хангах чиглэлээр тус орчмын айлуудын нүхэн жорлонд ариутгал халдвар гэтэл ашигтай бактери хийх ажлыг эхлүүлсэн юм а. Тэгвэл өнөөдөр нийслэлийн байгаль орчны газрын дарга Нэмбаяр нүхэн жорлонгуудад ашигтай бактери хийснээс хойш 17 хоногийн дараа бодит байдалтай танилцсан газар дээр нь ажиллалаа. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья Базар өнгөрсөн 5 дугаар сарын 26-нд Монголын бурхан шашинтны төв гандан тгчлэн хийдэд ажилласан. Энэ үеэр гандангийн динжин хөрсний бохирдлыг бууруулах, иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх экологийн тэнцвэрт байдлыг хангах чиглэлээр айлуудын нүхэн жорлонд ариутгал халдвар гэтэл ашигтай бактери хийх ажлыг эхлүүлсэн. Энэ бактери байна. Одоо энэ нүхэн жорлонд ариутгал халдвар гэж бол био задлагч гээд өнөр айлгын жорлон ашиглалтыг урьдчилан хөрснийг зөвлөж эргүүлжүүлнэ гээд энэ Оросын холбооны улсын бороод усад энэ технологи хэрэгэлсэн. Тэгвэл хөрсөө бүгдийг нь эргүүлжүүлсэн. За бид одоо 17 хоногийн өмнөс эхлээд гандангийн дэмжийн бүх айлуудад одоо ашигтай бактерийг одоо нүхэн жорлонгууд болон одоо нойлууд руу хийгээд ерөнхийдөө дуусчихна. Энэ айлууд үр дүнгээ өгөөд эхэллээ гэдэг бас сайхан сэтгэлтэй байна. Нийслэлийн байгаль орчны газрын дарга Нэмбаяр нүхэн жорлонгуудад 8 омгийн 40 гаруй ашигтай бактери хийснээс хойш 17 хоногийн дараа бодит байдалтай танилцсан газар дээр нь ажиллалаа. Гандангийн динж орчим нь нийслэлийн хамгийн удсан суурьшлийн бүсүүдийн нэг бөгөөд хөрсний бохирдол нь 200-300% хүрчээ. Тус ашигтай бактери нь хөрсний бохирдлыг арилгах, шээсний хүчлийг задлах, үнэр дарж халдваргүйжүүлэхээс гадна хөрсний бордоо болох давуу талтай юм а. Нүхэн жорлонд ашигтай бактери хийлгэсэн Баянгол дүүргийн 16 дугаар хорооны иргэд үнэр мэдгэдэггүй зарилсан, Ялаабатхан шавхаа болсноос гадна бохир сорулах хугацаа журцсаж байгаа хотын дарга хамгийн чухал асуудлыг шийдэж өглөө хэмээн ярьлаа.